хүнсний ногооны та ер нь хүнсний ногоо бол одоо төрөөс яаж хангах та төрөөс хамгийн их шалтгаалж байгаа. Ялангуяа мэрэгжлийн яамнаас яагаад гэвэл төмсний үрийн хангалт бол ерөнхийдөө манайх хангалт сайтай байгаа. Жилдээ үрийн хадгал авчдаг. Улаан бодаа бол нэг шинжилчихэд бол 4-5 жил үрийн шинжилгээ хийхгүйгээр л одоо яваадах боломжтой байдаг. Энэ өнгөрсөн жил бол элит үр бол 70%, 60-70% анхаар элит үр оруулж ирлээ. Энэ бол бас нэлээд тодорхой үр дүнгээ өгсөн байх мэдээж. Гэхдээ цаг агарын байдлаас болж энэ ургасын чанар байдал ороотол бол их нөлөөсөн гэдэг нь бол ойлгож чаа. Тэгв хүнсийн ногоо одоо техник хүн хүч газар нь байж гэсэн мөртөл 50% анхахгүй шүү. Энэ бол хөдөөж хай амны үйл ажиллагаатай би шууд холбоотой гэж хэлмээр байна. Гэхдээ тэр үтгийн хүнсийн ногоог бол одоо элсэн цөлдөр усгүй газар дусны систем хүртэл ашиглаад технологи ашиглаа Израиль төр өөрсдийг хангаал байж шүү. Тэгэл жил жилдээ нэг хүнсийн ногоо хэдэн хувь хүргэнэ гэж худлаа үнэн юм ярьдаг. Яг энэ хүнсний ногооны байдлаас нь яамны үйл ажиллагаа саргалаад байгаа маа. Өнгөрсөн жил 20% нэмэгдүүлээд 60-70% хүргэнэ гэсэн байхгүй, тэр бол билэгдээгүй. Аа жишээ нь зарим үр татан авалтыг бол хугацаанаас нь хойшлуулсан тендер зарлалт нь ороотоод. Жишээ нь төл сонгоно гэхэд 5 сарын 15-ны дотор тариад дууссан байх атал 5 сарын 20 гэхэд газар дээр шичээгүй байсан. Манай бас үндсэндээ хүнсний ногооны үр үйлдвэрлэдэггүй. Тийм учраас гаднаас одоо яам зохион байгуулж татаж авдаг. Энэ ажилдаа туйлын бас нэг хангалтгүй ажиллаж байна. Энэ дээр дүгнэлт хий. Энэ жил одоо хугацаанд нь бүх төрлийн үрийг хүнсний ногооны үрийг одоо хангах одоо зохион байгуулалтын арга хэмжээ хийгдэж байна уу? Тендер шалгуулалт нь юу болж байна вэ? Та нарын үйл ажиллагаасаа энэ хүнсний ногоо монголчууд дотоодын чанартай ногоо хэрэглэх их асуудал их шалтгаалж байна шүү дээ. За хүнсний ногооны үрийг худалдаа авалтан дээр бол одоо сонцгой анхаарч ажиллаж байгаа. За өнгөрсөн жил хүнсний сонгоны үрийг үрэг худалдаж авах ажлыг бид нэ одоо 3 сарын 15-наас эхэлсэн боловч зарсан тендер дээр 3 удаагийн гомдол гараад одоо ингээд тодорхой хэмжээнд бас оройтсан. За энэ жилийнхийг бол бид нэр одоо 2 сарын 20 гихт бүх тендерүүдэд зарлахаар ингээд үнэлгээний хороогоо байгуулсан ажиллаж байгаа. Энэ дээр бас таны хэлсэнтэй хэлсэн сандын дагуу хариуцлагатайгаар ажиллана гэдэг бас хэлье. Өнгөрсөн жилийн энэ үеэртэй холбоотойгоос манай хүнсний ногоочдод маш их том хэмжээний хохирол учрсан. Одоо 300-400 гаагаараа нийлээд ингээд үерт урсцсан. Хүнсний ногоо тариалагчдад одоо тариалагчдийн хувьд 300 га гэдэг бол маш их хэмжээний том газар, том хөрөнгө оруулалт одоо ингээд юучгүй ингээд алга болчих ийм нөхцөл байдал байгаа. Тэгээд сумаас эхлээд аймгаас аймгаар дамжаад энэ бүх шатны одоо үнэхээр энэ ган гамшиг болсон гэдгийг л нотлох ийм зайлшгүй шаардлага байгаа гэдэг. Тэгээд яг шаардлагатай бүрдүүлсэн материалаа аваад очихоор энэ гамшигт хэмжээнд очиагүй байх гэдэг асуудлаар ингээд нөхөн төлбөрийн асуудал их төвөгтэй юм байл, төвөгтэй юм байна лээ. Тэгээд бид нар бас яг яамны зүгээс бол энэ дээр одоо хохирол үүссэн байна. Бид нар ингээд нөхөн төлбөр олгыг ямар ч эргэцүүлэн зохицуулт бол байхгүй байдаг. Зүгээр тийм учраас энэ дээр бас ийм төвөгтэй асуудал байдаг юм аа. Их ус хайлж үер болж гамшиг төрцөн ногооны асуудлыг одоо гамшигт хуулийн дагуу нөхөн төлбөрийн асуудлыг бас нэг тогтоолцолд оруулъя гэж байна. Би бас энийг бас дэмж байна. Ганц Дархангуул аймаг гэхгүй босод өөр бас тийм усан давтсан газар өнтөр хамруулж нийтэд нь бас нэг тогтоолцолд оруулъя гэж бодож байна. Яагаад гэвэл газар тариаланг энэ даатгалын компаниуд даатгадаг. Ашиггүй гэдэг байдаг. Тэгэл тэд нар чинь яг үүнд голио шиг лацаа үзэл дээр нь тарьж байгаа шүү. Тэгэхэд яг ийм нөхцөлд нь бол бас аль нөхөн төлбөр олох усаас энэ докторийн залтыг оруулахын зүйтэй гэж бодож байна. Хөдөөж хүн салбарт бол мэдээж одоо зөвхөн одоо үртрэ улаан бодооны ажхуй нэгжүүдийг бол дийлэнхийн дэмжиж байгаа. Дэмжиж явж ирсэн тодорхой хэмжээний хөнгөлтүүдийг дэмжлгүүдийг өгдөг хаврын тариалтад одоо шатхууны улаан бодоон үрийн за техник тоног төхөөрөмжийн ургамал хамгааллын бодис бордооныгээ тодорхой хувийн одоо нийт хэрэглээний одоо нэг 10 орчим 10-15 үеийн дэмжлгүүдийг бид нар бол гаргаж ирсэн. За хүнсний ногоочтойч бас тэгээд нэг хайчаагүй ямар ч хэзэн тодорхой хэмжээний техник тоног төхөөрөмжийн за жижиг оврын
механик жуултын төвшөнд ингээд гар ажиллагаатай дээрэс нь жижиг оврын усалтын системгээд хүнсний ногоочдод бол олгодог ийм техник томтгоор хэмжээд байгаа. Энийг бол ямар ч байсан бид нэр тодорхой хэмжээнд бас олгоод ингээд явж ирж байгаа. За өнгөрсөн жилийн 10 их 80-ийн төлөвлөгөөнд газар тариалангийн үйлдвэрлэлд 100 тэрбум төгрөгийн хүсрэл шийдэж өгсөн. За тариаланч үүн дээр бол бид нар бас ногоочтойгоо нэлээд тулж ажилд ногоочтыг энэ авсан зээлийн одоо энэ зээл рүү хөрвүүлэх, за шинээр одоо ингээд ногоочтой